Унадаг дуу гээд хоёр л үг байсан. Тэгээд өөр ямар ч зураг мураг байгаагүй. Тэгээд guys, одоо би Алтан жолоо одоо группийн урд ирсэн байна. Тэгээд яах гэж байгаа гэхээр би шагналаа авах гэж байна. Тэгээд би хайрт хөөрхөн тийм үзэгчдийнхаа хүчээр би одоо ингээд лайк дарсан учраас ингээд гоё дуугаа хийсэн. Тэгээд та нартай маш их баярлалаа. Лайк дарсан бүх үзэгчдэд баярлалаа. Унадаг дуу гээд хоёр л үг байсан. Тэгээд өөр ямар ч зураг мураг байгаагүй. Тэгээд маргааш ямар дуугаа авах вэ гэж шинжин бодож хоноглоо. Бараг нойр авсангүй нойр авсан. <laughs> Тэгээд ер нь тийм байна. Ямар ч өнгө байсан ч надад хамаагүй. Тэгтэл хэмжээ тэгээд жижиг байвал унахад хэцүү байна. Том байвал хэтэрхий том байвал бас унахад хэцүү байна гээд. <laughs> За тэгээд орцгооё. Бид нар хийгээд үзсэн шүү. Тэгээ яг үндэ тэгээд өөрсдийнхөө юун дээр амжилт хүсье те. Аюу гоё Монгол хүн те. Тэгээд амжилт хүсье. Дуугаа ороод ёстой нээрээ контент хийгээд байгаа. Дараа нь төлөөлөж гэсэн гэгээнтүүдийгээ бас жоохон жин дээрээ юунууд дээрээ хамтарна те. Бүрэн боломжтой. Дараа чинь нөгөө нэг дотор нь жингээс гадна Julius жигнэ, Шарипов те зөндөө олон брэндүүд байдаг болохоор бас яг бяцхан контент бүтээгчдээ болдог шүү. За. За тэгээ баяр хүргэе.